Харин Монгол Ордын намын бүлэг улсын өрийн хэмжээг дотоодын нийт бүтээгдэхүүний 60% хүргэх асуудлыг дэмжихгүй байгаагаа дахин мэдгдлээ. Өнгөрсөн 7 хоногт ч энэ талаар байр сууриа илэрхийлж хатуу зогсоо хэлж байсан юм а. Хэрвээ босхийг үсгвэл улсын өр 6 тэрбумд хүргэх тооцоолыг гаргасан байна. Мөн эх хонд цалин дэх үрийг 30 хүртэлх хуваараа нэмэх боломжтойг дахин сануллаа. Хамгийн сүүлд тарсан Ардын намын бүлгийн хурлаар эрхний төсөв мөнгөний бодлого болон Монгол улсын өрийн босыг нэмэгдүүлэх хуулийн өөрчлөлт алтны худалдаанд нийт тод байдлыг бүрдүүлэх тухай хуулийн төслийг хэлцжээ. Эрх оны төсвийн асуудлаар Монгол Ардын намын бүлгээс гишүүн оюун хурлаар ахлуулсан ажлын хэсэг байгуулагдсан. За ажлын хэсэг бусад намын бүлгүүдийн ажлын хэсэгтэй төсвийн урсгал зардал хөрөнгөрүүлэлтийг танах хэмнэг чиглэлээр зарчмын хувь тохирцоод үүснэ гишүүн оюун хурл хэллээ. Харин алтны худалдаанд нийт тод байдлыг бүрдүүлэх хуулийг зарчмын хувь дэмжиж байгаа ч алтны нөөц ашиглахны төлбөрийг бууруулахыг дэмжихгүй гэдгийг бүлгийн дэд дарга бимцэгт мэдгдсэн. Алтны худалдаанд нийт тод байдлыг бүрдүүлэх тухай хуулиар одоо байгаа арьяалтын 5% төлбөрийг 2.5% болгон бууруулах санал засгийн газар оруулж ирсэн юм. Ах намынхны өөр нэг эсэргүүцж байгаа асуудлын төсвийн доктортой байдлын тухай хуулинд өөрчлөлт оруулах. Хуулийн заснаар эх хонд Монгол улсын нийт төрийн дотоодын нийт бүтээгдэхүүн зэрэгжийн 40% доош байх ёстой. За гэвч баггүй хэмжээний бондыг олон улсын зах зээл дээрээс босгохоор төлөвлөсөн засгийн газар өрийн дээд хязгаарыг 60% хүргэхийн тулд хуулинд өөрчлөлт оруулах төсөл санаачлаад байгаа юм. Хэрвээ өрийн таацыг 50% болгоод 2.5 их найд төгрөг буюу 1.7 тэрбум ам доллар, за 60% хүргвэл 5 их найд төгрөг буюу 3.5 тэрбум ам долларын зээл авах боломж бүрдэнэ. Хуулиар тогтоосон өрийн дээд хязгаар энэ жил дотоодын нийт бүтээгдэхүүний 50% тэнцэж байгаа. Өрийн хэмжээ харин 49% давж хуулийн дээд хязгаартаа яг тулчгаад байгаа юм. Гэтэл ирэх жил Чингис бондын үргэлжлэл 2 тэрбум, Самара бондын 1 тэрбум долларын санхүүжилтийг гаднаас авна. Зан тохиолдолд Монгол улсын нийт төр 6 тэрбум долларт хүрч эрсдэлтэй нөхцөл үүснэ гэж Монгол Ардын намын бүлэг үзсэн байна. 1990 оны хүртэл хугацаанд бид 11 тэрбум долларын өр тавьж байсан. Үүгээрээ бид Монгол улсын 330 сум цэцэрлэг сургууль барьсан. 21 аймагта үйлдвэр аж ахуйн гэж орон сууц барьсан. Улаанбаатар хотод 3 4-р хороолол, 1-р хороолол, 10-р хороолол гэж хороолоодыг бүхэлдээ хороолоодыг барьж байгуулсан. Энэ үйлдвэр комбинат гэж нэртэй одоо маш олон үйлдвэрүүд, арьс ширний үйлдвэр, ноос ноолын үйлдвэр одоо тийм маш олон үйлдвэрүүдийг утлын үйлдвэр мэлдэргээд олон үйлдвэртэй болж байсан. Дархан, Эрдэнэ, Шарын гол гэдэг одоо том том уурхаануудыг хотуудыг болж байсан. Энэ одоо 11 тэрбум доллар. А гэтэл 90 оноос хойш хугацаанд бид 20 гаруй жил жилийн дотор 2.4 тэрбум долларын өртөө болсон мөртлөө нэг жилийн дотор дахиад 2.4, а дахиад 2 жилийн дотор ингээд 5.6 тэрбум долларын өртөө болох гэж байгаа нь үндэсний аюулгүй байдлаа маш сөргөр нөлөөлнө гэж үзэж байгаа. Ийм учраас энийг бол Монгол Ардын намын бүлэг дэмжих одоо хүнд байна гэж үзэж байгаа. Эрх хүн цалин тэтгэврийн 30% нэмэх шаардлагыг Монгол Ардын намын бүлэг тавьж байгаа. Үүний тулд 500-аас 600 тэрбум төгрөг хэрэгтэй гэсэн тооцоо хийсэн байна. Харин засгийн газрын хувьд цалин тэтгэврийн нэмэгдэлд 200 тэрбум төгрөгөөр төсөөлсөн зөвлөсөн мөнгөгийн төсвийн хөрөнгө оруулалтын болон урсгал зардлыг танах замаар бүрдүүлэх боломжтой гэж сөрөгчин үзэж байна. Энэ жил жишээлбэл барилга байшин засварлах шинээр конторын барилга барих гэдэг олон объектуудыг болоод бид нэр танах шаардлагатай. Энэ одоо танжаагаар зарлаараа цалин тэтгэврээ 30% нэмэгдүүлэх хүртэл нэмэх нь зөв юм а гэдэг дээр бол ер нь бүх намын одоо ажлын хэсгүүд бол ижил байр суурьтай байгаа. Тийм учраас тохиролцоонд хүрсэн гэж ярьж байгаа зөвлөлд нь бол яг энэ зөвлөлд гэж байгаа. Урсгал зардлаас хасах, хөрөнгө оруулалтаас хасах энэ асуудлууд бол тодорхой ижил ойлголцолд бол хүрсэн. Төсөвдөө хамт хилцэгдэж байгаа өөр нэг хууль нь оюутны 70 мянган төгрөг буюу Дээд улс орны санхүүжилт суралцагчдын нийгмийн баталгааны тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төсөл оюутны тэтгэлгийн хөтөлбөрийн хөлсний доод хэмжээтэй үеж 90 мянган төгрөг болгон нэмэхгүй хуучнаар нь 70 мянган хэвээр нь олохыг өгсөн салыг засгийн газар оруулж ирсэн. Харин хилцүүлгийн явцад гишүүд сургуулиудад тавих шаардлагыг энэ тэтгэлэгтээ уяхаар уулсан юм. Тодруулбал шаардлага хангасан ихтэйд сургуульд сурч байгаа оюутнуудад л үндэсний тэтгэлэг авах хэрэгт нэгжнэ гэж гүшүүд үтсэн. За үүнийг Монгол Ардын намын бүлэг эсэргүүцж байгаа юм байна. Хэрвээ ихтэйд сургуулиудад ямар нэгэн босох тавьбал 160 мянган оюутны дийлэнх нь үндэсний тэтгэлэг авч чадахгүй төрнө гэж Монгол Ардын намын бүлгийн дэд дарга оюун хорл мэдээллээ.